За сайн бацхан өрхөм үзэгчтэй. Эргэцэн хөтөч хуулийн нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. Тэгэхээр бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээр зээл гэж юу хэлдэг? За мөн зээлийн хүү, зээлийн шимтгэлийн талаарх мэдээллийг хүрэхин сацуу, за зээлийн гэрээ хэрхэн яаж байгуулах талаарх одоо зохиомжийг хүргэн. За энэ зохиомжийг бид бодит кейсээс сэдвлэн авч бэлтгэсэн юм. Тэгэхээр энэ удаагийнхаа нэвтрүүлгийг бид Монгол улсын их сургуулийн хууль зүйн сургуультай хамтран бэлтгэж байна. Хүмүүс өөр хоорондоо 5-10 төгрөг зээлдүүлэх нь хэвийн үзэгдэл мэт байдаг ч бизнесийн харилцаанд орох тохиолдолд эргэцүүн хим хэмжээгээ баримтлахаас өөр аргагүй. Банк бол санхүүгийн байгууллага, хадгалам зээлийн хоршоо, ломбард альнаас нь ч мөнгө зээллэг ихэд эргүүлэн төлөх хугацаа, хүүгийн хэмжээ зэргийг тодорхой тусгасан гэрээ байгуулах шаардлагатай. Зээл авсан юм аа. Нэг банк ус сахуугийн байгууллагаас. Тэгээ энэ гэрээ нөхгүй. Тэгээ наа чин 25 сая төгрөгөөр 2 удаа нийт 50 сая төгрөгийн зээл авсан баа. Тэгэнгүүт одоо наа зээлнүүдээс чин надаас ганцхан удаагийн гэрээ байгуулчаад ямар учиртай нь мэддэхгүй 3 өөр төрлийн хүү бодоод аваад байна. Тэгээ тэр нь ямар учиртай хүү гэдгийг бол би ойлгохгүй. Яагаад ингэж авч байгаа юм бэ? Тэ ойлгохгүй гадаа. Тэгээ яагаад ийм олон хүү би төлөх хэрэгтэй болсон юм болоо? Тэрийг бүхэн ер нь зөв. За 3 төрлийн хүү болохоор гэрээн дээр нь заасны дагуу үндсэн хүү, нэмэгдүүлсэн хүү, хуцаа хэтрүүлсний хүү гэж ойлгож байгаа юм тийм. Тэгэхээр үндсэн хүү гэдэг бол та зээл авч байгаагийнхаа төлбөр олгож төлж байгаа. Зээлийн гэрээний хувь таны хүлээж байгаа үндсэн үр учраас та зээлшгүй үндсэн хүүг бол төлөх үүрэг хүлээж байгаа. За нэмэгдүүлсэн хүүг бол зээлийн гэрээгээрээ бол хуцаа тогтцож байгаа тийм. Хизээ төлөлт хийх тухай хуцааг тогтцож байгаа. За тэр төлөлт хийх хугацаанда та хийж чадаагүй үүргээ зөрчсөн тохиолдолд танаас хариуцлага авч байгаа, хариуцлага олгож авч байгаа хүүгийн төрөл. За энэ нэмэгдүүлсэн хүү бол үндсэн хүүгийн 20 хүртэл хөв бай. 20% сэтрэхгүй. Тэгэхээр гэрээндээ бол 20% гэж заасан байгаа учраас хууль зөрчөө хүү гэж ойлгож болж байна. За хуцаа хэтрүүлсний хүү гэдэг бол ер нь бол нэмэгдүүлсэн хүүтэй ижил зорилготой. Та нөгөө үүргээ зөрчсөн учраас таны төлөлт хийгээгүй хугацаанд зээл олгож байгаа байгууллагын эдийн засгийн ашиг сонирхол унаж байгаа учраас энэ хариуцлагын хүүг тооцдог. Нэмэгдүүлсэн хүүгээд нэгэнд гэрээгээр тохирсон бол хуцаа хэтрүүлсний хүү гэж авах хэрэгсгүй. Тэгэхээр өөрөөр хэлбэл танд яг ижил зорилготой хоёр төрлийн хүү тооцсон байгаа учраас нэмэгдүүлсэн хүүгээл мөн үнцэн үүдгээ төлөх ийм үүрэг хүлээж авах гэсэн. Хуцаа хэтрүүлсний хүүн дээр бол та маргаан гарах боломжтой гэж харж байна. Тэнгүүд одоо энэ гэрээгээр бас надаас зээллүүдээс минь бүгднээс нь 1% шимтгэл гэж бас хүүгээ төлөө тахт чинь дахиад шимтгэл мөнгө аваад байгаа байхгүй. Тэр нь ямар очилтай мөнгө аваад байгаа вэ? За аюун турунд бол зээлийн хүү болон шимтгэл гэдэг нь бол тусдаа ойлголт. Зээлийн шимтгэл гэдэг бол тухайн одоо зээл олгож байгаа банк бус санхүүгийн байгууллага маань тантай зээлийн гэрээ байгуулахтай холбогдсон зардал гаргаж байгаа. Тэр зардлыг бол таниар төлүүлэхийг бол шимтгэл гэж байгаа. Зээлийн хүү гэдэг нь олонгоо та нийт авч ашиглаж байгаа мөнгөнийхөө төлөө төлж байгаа үнийг бол хэлдэг. Харин шимтгэл гэдэг нь зээлийн гэрээг одоо банк бус санхүүгийн байгууллага тантай байгуулж байгаа шүү дээ. Тэрнтэй холбогдтож гаргасан зардлыг бол таниар төлүүлэхийг бол шимтгэл төлнө гэж ярьж байгаа. Тэгэнгүүт яагаад энэ шимтгэлийг төлж байгаа вэ гэдэг нь олонгод тухайн бодит зардал гаргаж байгаа учраас та тэрийг нь гэрээн зохицуулсны дагуу төлөх үүрэг хүлээдэг. Хуульд зааснаар болонгот энэ төлөх шимтгэлийн хэмжээ нь 1% байхаар бол зохицуулсан байдаг. Тэгээд таны гэрээн заасны дагуу бол нийт үнийн дүнгийн 1% та тэнцэх хэмжээгээр бол шимтгэл төлөхөөр заасан байгаа учраас энэ нь хуулийн дагуу зохицуулалт байна. Тэгээд энэ дээр юу анхаарах хэрэгтэй вэ гэхэлээр гэрээнд заагаагүй байгаа тохиолдолд та бол гэрээн заагаагүй шимтгэлэг бол төлөх үүрэггүй байгаа. Энийг бол анхаарах шаардлагатай. Тэгээд би болохоор наач нэгээ 50 сая төгрөгийг одоо нөгөө өгч чадахгүй нөхцөл байдал үүсээд тэгээд би тэрийг хэлсэн байхгүй. Одоо ингээм мөнгөний чадваргүй болчлоо. Яагаад ч өгч чадахгүй нэ гэдгийг тайлбарлсан чинь надруу дахиж залгахтаа болохоор 30 сая төгрөг дахиад зээлчих гэдэг ч аахгүй. Тэгээд би бол ингээд өмнөх зээлээ өгч чадахгүй төлбөрийн чадваргүй байгаа банкос мэдчихэж байгаа шүү дээ. Тийм байж ч дахиж 30 сая төгрөг зээлүүлснээр 20 сая төгрөгийн өрштөө буцаагаад авцсан. Тэр нь юу гэсэн гэвч өмнөх зээлээ төлөөгүй учраас 20 сая төгрөгийг бид нар төлбөртэй авлаа гэж хэлснэ. Яг миний хэрэгэлсэн мөнгө нь 60 сая төгрөг байхад нөгөө 20 сая төгрөг өөрөө авсныг орлуулснаа 80 сая төгрөгнөөс надаа хүү тооцоод ингээд би амар хэмжээний мөнгөний л хүү
тооцоол өрөнд ороо яваад байгаа байхгүй. Тэгээ би тэр 20 сая төгрөгийг олвол яг хүлэн зөвшөөрөхгүй байгаад өөрөөсөө буцааж авчаад түү тооцоол боломж байхгүй гэж хараад байгаа байхгүй. Тэгэхээр энэ 20 сая төгрөгийг одоо яах хэвтэ юм болоо? Хүлэн зөвшөөрөхгүй байгаагаа одоо хаана нандж илэрхийлэх хэвтэ юм болоо? Аа за тэгэхээр гэрээн дээр заасны дагуу 30 сая төгрөгийн гэрээ барилгын ажлын зөвлөлтөөр гэж гэрээ байгуулсан байна. А гэтэл бол 20 сая төгрөгийг банк бас буцаагаад хүндээ татчихын гэдэг бол хуулиар олгогдоогүй юм их хэмжээний үрэнд үлдэл хийсэн. Тэгэхээр хууль зөрчиж хийсэн хэлцэл болно гэсэн. Энэ хэлцэл бол хийсэн цагаас өчнө үлдэл бус байна. Тэгэхээр хэдийгээр 30 сая төгрөгийн гэрээ байгаа ч гэсэн та 20 сая төгрөгийн өчнө үлдэл бус тооцоолохоор шүүхэд хандах боломжтой. Яагад гэвэл 20 оо та зээлийн гэрээ байгуулсны дагуу тэр яг мөнгө чинь таны дансанд орж ирээд та тэр мөнгөө яг гэрээний заасны зөрүүлтийн дагуу ашиглах ёстой байтал буцаагаад 20 сая төгрөгө банк бус өөрөө татчихын гэдэг бол хууль бус хуулийн этгээд өөрийнхөө оо үнцэн үргийг зөрчөөд хийсэн хэлцэл хийж олгож байна. За үнцэн хүүгийн хувьд бол түрүү хэлсэнчлэн та яг аваад зээлээр аваад ашигласан энэ нийт оо мөнгөн төгрөгөөсөө үнцэн хүү тооцоолох ийм одоо үр хүлээж байгаа. Ашиглаагүй мөнгөндөө хүү тооцоолох хэрэггүй. Тэгэхээр юу гэхээр 20 сая төгрөгөө нэгэнд буцаагаад хүүндээ татсан гэж байгаа бол та 80 сая төгрөгөөс 60 сая төгрөгийг барилгын ажилтнаад ашигласан байна тий. Тэгэхээр энэ 60 сая төгрөгөөс үнцэн хүү тооцоолох ийм үр хүлээж байгаа. Тэгээд одоо би ингээд энэ 50 сая төгрөгөө одоо нийлээд 80 сая төгрөг болчиход байгаа. Энийг өгч чадахгүй байхгүй. Тэгээд өмнө нөгөө нэг байра барьцаанд банкос санхүүгийн байгууллагад гэрээ байгуулаад тавьсан байна. Тэгсэн одоо над руу байн байн залгаад барь чи авлаа чи мөнгө өгч чадаагүй болохоор одоо барь чи манайх гэдээ байгаа хгүй. Тэгээ би одоо ингээд мөнгө ч байхгүй амир хөрөнд орцсон тэгснээ байр байхгүй одоо ингээд байраа алдаад амир хэцүү байдалд орчиход байгаа хгүй. Тэгээ би байраа яаж авч үлдэх вэ? Яг авах гээд байна одоо. Аа. За. Байр авах асуудал дээр бол нгут юу гэж ярих вэ гингүүт иргэний хувьд банк бус санхүүгийн байгууллагад бол таны хүд одоо барьцаанд тавьсан зүйл шилжих зохицуулалт байдаг. Ямар тохиолдолд шилжих вэ гэхээр зөвхөн хөдлөх эд хөрөнгөний хувьд бол шууд ингээ та мөнгө өгөхгүй тохиолдолд банк бусын одоо мэдээлэл шилждэг. Харин таны байрны хувьд хөдлөх эд хөрөнгө биш үл хөдлөх эд хөрөнгө учраас шууд банк бус санхүүгийн байгууллага таны байрыг ингээ авна гэснээс бол та айх хэрэггүй. Энэ бол таны гада хууль мэдгүйг дайламдуулаад ингээ хууль бусаар л таны байрыг авах гэж байгаа оролдлого учраас та үүнээс өөрийгөө хамгаалуулахын тулд шүүхэд хандах хэрэг нь бол нээлттэй байгаа. За. За өөр асуултууд байгаа юм байна лөө. Өөр асуух юм байхгүй яг энэ зүйл. Одоо тэгээд би шүүхэд хандаж болох юм биш. Тэгээ та нэхэмжлэлийн зүйлээ гаргаад тэгээд шүүхэд хандах хэрэг бол нээлттэй байна. За танд өөр асууж тодруулах зүйл байна уу? Байхгүй. Зээлдэгч зээлийг зээлийн гэрээнд заасны дагуу төлөөгүй эсвэл хууль зээлийн гэрээнд заасан үндслээр зээлдүүлэгчийн нэг талын санаачлагаар зээлийн гэрээг хугацаанаас өмнө цуцсан бол зээлийг бүрэн эргүүлэн төлөх хүртэлх хугацаанд зээлийн үндсэн хүү зээлийн гэрээнд заасан бол нэмэгдүүлсэн хүүг төлнө. Асуулт хариулт. Банк зээлийн үйл ажиллагаа эрхлэх эрх бүхий этгээдээс олох зээлийн гэрээгээр талууд ямар үүрэг хүлээх вэ? За зээлийн гэрээг бол бид нэр бол хэд хэд ангилж байгаа. Түүний нэг нь бол банк болон эрх зээлийн үйл ажиллагаа эрхлэх эрх бүхий этгээдээс олгох зээлийн гэрээ гэж. Энэ одоо практикт л өргөн хэрэглэгддэг нэг юм гэрээ байна. За энэ гэрээний нэг талд нь бол банк, нөгөө талд нь бол зээлийн үйл ажиллагаа эрхлэх эрх бүхий этгээд буюу банк санхүүгийн байгууллага хатан зээлийн өршөө гэсэн ийм байгууллагад оролцдог ийм гэрээ байгаа. За энэ гэрээний хүрээнд бол нэг талаас нь мөнгөн хөрөнгийг зориулт нөхцөлтэй хугацаатайгаар хүүтэй болон хүүгүүгээр нөгөө талд одоо зээлдэгчд шилжүүлэх. Зээлдэгч нь авсан зээлээ одоо мөнгөн хөрөнгийг хүүтэй авсан бол хүүгийн хамт нь гэрээн заасан хугацаанд нь зориултын дагуу ашиглаад буцаан төлөх үүрэг хүлээсэн ийм гэрээг хэлдэг. Зээлийн хүү гэж юу вэ? Зээлийн хүү гэдэг бол ерөөсөн тухайн зээлийг ашигласны хариу төлбөр байгаа. Өөрөөр хэлэх юм бол энгийнээр хэлэх юм бол бид нэр худалдаж худалдаа авах гэрээ байгуулад аливаа нэгэн хөрөнгийг худалдаж авах юм бол түүний үнийг төлдөг. Түүнтэй нэгэн адил зээлээр одоо мөнгө хөрөнгийг авч ашигласан бол тухайн мөнгө хөрөнгийнхөө үнийг төлж гэнэ гэсэн үг болох нь. Тэгэхээр энэ үн буюу зээлийн хүүг гэрээндээ тодорхой зааж гэдэг болох нь. Тэгээ гэрээнд заасан хугацаагаар одоо тэр зээлийн хүүгэн тийм ээ гэрээнийхээ үнийг ашигласан хэмжээгээр одоо буцаан төлнө л гэсэн үг болох. Гэрээ байгуулсан өдрөөс хүү төлөх үүрэг үүсэх үү? Гэрээ байгуулсан өдрөөс хүү төлөх үү гэдэг асуулт гарч ирнэ. Тэгтэл банк одоо эсвэл зээлийн үйл ажиллагаа эрхэлж байгаа эрх бүхий этгээд чинь гэрээ байгуулчаад мөнгөө шилжүүлэхгүй байвал яах вэ гэдэг асуулт.
гэрээнд бичгэр байгуулсан. А тэгсэн атлаа мөнгөн шилжүүлэхгүй байлаа яг хөөд. Тэгэхээр энийг үлээ бол хууль тогтоогч бол анхаарч жомлсон байдаг хуулиар юм бол тэгэхээр зээлийн данс нээгээд тэгээд мөнгө өрөнгийг тухайн зээлийн дансанд нь шилжүүлнэ. Тэгэхээр энэ зээлийн дансанд шилжүүлсэн үеэс эхэлж зээлийн хүүг төлнө гэсэн болох нь. Өөрөөр хэлэх юм бол гэрээ байгуулчаад мөнгө шилжүүлэхгүй бол тэрнийг ашиглана гэдэг ойлголт байхгүй тийм ээ. Тэгэхээр одоо зээл ашигласны хариу төлбөр нь зээлийн хүү учраас одоо дансанд нь бодитоогоор шилжүүлснээр зээлийн хүү төлөх үүрэг гүйцэж байна гэсэн болох. Банк зээлийн үйл ажиллагаа эрхлэх эрх бүхий этгээд болох банк бус санхүүгийн байгууллаас олох зээлийн гэрээний онцлог юу вэ? Банк болон зээл үйл ажиллагаа эрхлэх эрх бүхий этгээд оролцсон гэдэг нь өөрөө юу хэлээд байна вэ гэхээр нэг талд нь мэрэгсэн хуулийн этгээд зээлийн чиглэлээр мэрэгсэн хуулийн этгээд харин нөгөө талд зээлийн талаар тий хангалттай мэдлэггүй мөнгөний хэрэгцээтэй байж байгаа одоо нөгөө санхүүгийн хэрэглэгч юм байгаа гэдэг нь. Тэгэхээр энд энэ чинь харилцааны онцлог юу байгаад байна вэ гэхээр нэг талд нь мэрэгсэн хуулийн этгээд байдаг нөгөө талд нь болохоор гэрээний сул тал болох тэр санхүүгийн хэрэглэгч байгаад байна. Энэ утгаараа яадаг вэ гэхээр нөгөө банк нэмээд нөгөө банк болон зээл үйл ажиллагаа хэрэгж байгаа бүхий этгээд чинь гэрээний стандарт хүсэл тэр гариус зурлах байдлаар гэрээ байгуулдаг. Тэг гэрээний стандарт хүсэл тэр гариус зурлах байдлаар гэрээ байгуулахаар энэ харилцааны гол онцлог бол субъект нь нэг тал нь ийм давуу эрх бүхий этгээд байхаас гадна гэрээний нөхцөлөө өөрөө бэлтжиж байгаа. Гэрээний нөхцөлөө өөрөө бэлтнэ гэдэг нь өрөөсөл банк зээл үйл ажиллагаа эрхэлж байгаа эрх бүхий этгээд бол ийм одоо том давуу байдал бий болсон. А энэтэй холбоотойгоор энэ гэрээний онцлог бол хэрэглэгчийн эрх зөрчигдөх магадлал өндөртэй. Өөрөөр хэлбэл санхүүгийн хэрэглэгч болох тэр зээлдэгчийн эрх зөрчигдөх магадлал өндөртэй нөхцөл байдал үүсэж байна гэсэн болох нь. А энэ агуулгаар нь зээлдэгчийг бол хууль тогтоогч одоо хууль тогтоомжоор бол хамгаалсан байдаг. Тэгэхээр энэ гэрээний онцлог бол ерөөсөө тэгш бус этгээдүүдийн хооронд үүсдэг ийм харилцаа гэсэн үг. Банк болон зээлийн үйл ажиллагаа эрхлэх эрх бүхий хуулийн этгээд нь зээлдэгчид хохиролтой гэрээ байгуулсан бол тухайн гэрээ хүчин төгөлдөр байх уу? Зээлдэгчид хохиролтой гэрээ байгуулах бол өрөм боломжтой. Нэг талаасаа нөгөө зээлийн гэрээний ха стандарт нөхцөлийг бэлтгэж чинь тийм ээ. За гэрээний стандарт нөхцөлийг бэлтгэнэ гэхэд энэний тодорхойлох нь ол зүйтэй гэж үзэж байна. Тэгээ гэрээний стандарт нөхцөл гэдэг нь өөрөм бол банк болон зээл үйл ажиллагаа эрхэлж байгаа этгээд бол стандарт нөхцөл хэрэглэх нь зүуд нэгсэн. Хуулиар энийг хүлэмжшүүлсэн угаасан хотдоо хөнгөвчлөх зорилгоор бизнесийн байгууллагууд нь стандарт нөхцөлийг хэрэглэх нь зүуд нэгсэн. Гэхдээ стандарт нөхцөлийг өөрөө боловсруулдаг учраас хэрэглэгчийг хохироосон ийм гэрээ байгуулах боломж өндөртэй. За хэрвээ мэд хэрэглэгчийг хохироосон буюу хэрэглэгчд хохиролтой ийм залтууд орж ирсэн байгаа нөхцөлд энэ гэрээ бүхэлдээ буюу эсвэл хэсэгчлэн хүчин төгөлдөр бос байна. Гэхдээ хизээ хүчин төгөлдөр бос байх вэ гэхээр нөгөө хэрэглэгч маань өөрөө зээлдэгч маань маргаагүй тохиолдолд тийм ээ. Маргаагүй тохиолдолд одоо маргаагүй гэдэг нь болохоор эрх бүхий байгууллагад хандаагүй тийм ээ. Энэ тохиолдолд бол яг уу гэхээр зээлийн гэрээ хүчин төгөлдөр үйлчлээл явчихна. Энийг одоо хинч мэдгүй гэсэн үг шүү дээ тийм ээ. Нэг талд нь зээлдэгч нөгөө талд нь зээлдүүлэгч энэ хоёр этгээд хоорондоо харилцан тохиолдол гэрээний үүргийн биелүүлээд ингээд явчихад бол энэ гисний хохиролтой байсан ч гэсэн энэ гэрээний үүрэг хэрэгжээл ингээд явчих. Гэтэл энэ надад хохиролтой байна. Энэ нөхцлүүд нь надад дилтэд одоо зээлдэгчд хохиролтой байна гэд эрх бүхий этгээдэд хандаад магадгүй шүүхэд хандаад хэлцэл нэг хүчин төгөлдөр бас болохын тогт олгож болно гэсэн болох. Нэмэгдүүлсэн хүү гэж юу хэлэх вэ? Нэмэгдүүлсэн хүүгийн хэмжээ ямар байх вэ? Хүүг бид нэр үндсэн хүү болон нэмэгдүүлсэн хүү гэж ингэж ангилж байгаа. За тэгэхээр нэмэгдүүлсэн хүү гэдэг бол үндсэн хүүгээс саявал юу гэж ярьсан бэ гэхээр хэдүүлээ. Гэрээний хариу төлбөр нь гэсэн тийм ээ. Гэрээний тэр зээлийг ашигласных нь үн хариу төлбөр нь. Харин нэмэгдүүлсэн хүү гэдэг бол зээлийн гэрээний үүргийн хугацаанд нь төлөөгүй тохиолдолд түнд хүлээл гэж байгаа хариуцлага гэсэн болох. Хариуцлагын хэлбэр. За тэгэхээр нэмэгдүүлсэн хүүг бол иргэний хуулиар бол зохицуулсан байж байгаа. Нэмэгдүүлсэн хүүг бол хариуцлагын хэлбэр болохын тулд хувьд бол одоо бас хязгаартай. Нэмэгдүүлсэн хүүг бол тухайн гэрээний хүүгийн одоо 20% хэтрэхгүй байхаар зааж өгсөн. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэхээр зээлийн хугацаанд нь төлөөгөө бол тухайн зээлд ногдох хүүгийн 20% хэтрэхгүй байхаар нэмэгдүүлсэн хүүг гэрээндээ зааж болно гэсэн үг. Тодруулга. Зээлийн төрөл. Үндс зээл гэж зээлийн хүү шимтгэл ороогүй зээлийн үлдэгдэл дүнг хэлнэ. Зээлийн хүү гэж зээлийг тодорхой хугацаанд ашигласныхаа төлөө зээлдүүлэгчид төлж байгаа төлбөрийг хэлнэ.
Нэмэгдүүлсэн хүү гэдэг нь зээлийг эргэн төлөгдөх хуварийн дагуу төлөх төлбөрөө хугацаа хэтрүүлсэн тохиолдолд үндсэн зээлийн хүүдэр зээлийн хүүгийн 20% ихгүйгээр нэмжтэлж байгаа хүү юм. Зээлийн хугацаа гэж зээлийн гэрээгээр тохирсон зээл авснаас эхлэн төлж дуусах хүртэлх хугацааг хэлнэ. Зээлдэгч хамтран зээлдэгч гэж зээлийн гэрээний үүргийг хамтран гүйцэтгэх үүрэг хүлээсэн эргэн хуулийн этгээдүүдийг хэлнэ. Таны мэдүүл зөх хуулиас эргэний хууль 24-р бүлэг зээл 281-р зүйл зээлийн гэрээ 281-1 Зээлийн гэрээгээр зээлдүүлэгч нь зээлдэгчийн өмчлөлд мөнгө буюу төрлийн шинжээр тодорхойлогдох бусад эд хөрөнгө шилжүүлэх, зээлдэгч нь шилжүүлэн авсан эд хөрөнгөтэй ижил төрөл, тоо, чанар, хэмжээний эд хөрөнгө буюу мөнгийг тохирсон хугацаанд буцаан өгөх үүргийг тус тус хүлээнэ. 282-р зүйл зээлийн гэрээний хүү 282-1 нэг удаагийн шинжтэй эсвэл ашиг олох зорилгогүй зээлийн гэрээгээр талууд хэлцэн тохиролцож хүүг тогтоож болно. 282-2 хүүгийн хэмжээ нь зээлдэгчийн эрх, хууль ёсны ашиг сонирхолд илт тохиролтоогоор тогтоогдсон бол түүний хүсэлтээр шүүх зээлийн хүүг багасгаж болно. 282-3 хуульд өөрөөр заагаагүй бол хүү тогтоосон зээлийн гэрээг бичгээр хийнэ. Энэ шаардлагыг хангаагүй бол хүү авах эрхээ алдана. 282-4 мөнгө буюу эд хөрөнгийг зээлдэгчид шилжүүлэн өгснөөр зээлийн гэрээг байгуулсанд тооцно. 283-р зүйл зээлийн гэрээний хугацаа 283-1 зээлийн гэрээгээр зээлийг буцааж төлөх хугацаа тогтоогоогүй бол зээлдүүлэгчийн шаардсанаар түүнийг буцааж төлөх бөгөөд ийхүү шаардсанаас хойш 1 сарын дотор зээлдэгч үүргээ бийлүүлнэ. 283-2 зээлийн гэрээгээр хүү тогтоогоогүй бол зээлдэгч хугацаанаас нь өмнө зээлийг буцаан өгч болно. 285-р зүйл зээл олгохоос татгалзах 285-1 зээл авах гэж байгаа талын эд хөрөнгийн байдал тороцсны улмаас зээлийг буцаан төлөх чадваргүй болох нөхцөл бий болохоор байвал зээл олгохоор амласан этгээд зээл олгохоос татгалзах хэрэгтэй. Тодруулга. Зээл авахд анхаарах хүчин зүйлс. Зээлийн хэрэгцээ шаардлага буюу зориулалт тодорхой байх. Зээлээ эргэн төлөх арга зам нь тодорхойлогдсон байх. Зээлийн нөхцөл зээлийн хэмжээ, хугацаа, хүүн, зээлийн зориулалтад тохирсон байх. Зээлийн зөвхөн зардлын бус ирээдүйн ашиг, орлого, зохистой хэрэглээг санхүүжүүлж байх. Зээл авахдаа сар бүр төлөх зээлийн хэмжээг өөрийн цэвэр орлоготойгоо уялдуулах, өөрийн хэрэгцээ шаардлага тохирсон нөхцөлтөө зээл авах нь зээлийн эрсдлээ сэргийлэх аргуудын нэг хэсэг юм. Зээлээ төлөвснөөхөө дагуу зориултаар нь ашиглах, хувь хүн байгууллага аль нь эрсдлээ хамгаалах тодорхой хэмжээний сан нөөцийг үүсгэж байх нь эрсдлээ хамгаалах бас нэг чухал хүчин зүйл болдог. Өнөөдөр та хэрвээ зээл авах гэж бол зээлийн гэрээ байгуулах гэж байгаа бол ямар ямар мэдээлэл хэрэгтэй талаарх дэлгэрэнгүй сурчлагыг манай нэвтрүүлгээс одоо хүлээн авч үзсэн баха. Ингээд бид өнөөдрийнхөө нэвтрүүлгийг үүгээр хөндөрлөж байна. Ирэх 7 өнөгт ээлжит нэвтрүүлгээрээ эргэн уулзъя. Баяртай их мэдрэгчтэй.